Шинжлэх ухаан технологийн их сургуулийн дархан улаймаг дах технологийн сургууль. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн бүрэлдэхүүн дархан улаймаг дах технологийн сургууль нь 1991 онд үүсгэн байгуулагдж, 28 дахь жилдээ сургалт эрдэм шинжилгээний ажлыг амжилттай явуулж байна. Монгол улсын хоёр дахь нийслэл найрамдлын хэмээн алдаршсан дархан уутын бурхантын хөндөд байрлах манай сургууль дэлхийн чигээр сурч сэтгэж бүтээцгээе гэсэн үрэтэй шинэ нэрний төгс манлайлагч зөв хандлагтай шинийг эрэлхийлэгч мэрэгжилтэн бэлтгэхэд сургалтын стандартыг олон улсын ЮНЕСКО англилд багтсан хөтөлбөрүүдээр бакалавр, магистр, докторийн сургалтын үйл ажиллагааг явуулж байна. Технологийн салбар, иргэний ба үйлдвэрийн барилгын инженер бакалавр, барилгын материалын үйлдвэрлэлийн технологи бакалавр, магистр, доктор, халаалт агаар сэлгэлт сан техникийн инженер бакалавр, усан хангамж, ус цэвэрлэгээ, сан техникийн инженер, бакалавр, ашигт малтмлын баяжуулалтын технологи, бакалавр, магистр, уул уурхай ашиглалтын технологи, бакалавр, магистр, хүнсний инженерчлэл, бакалавр, магистр, шим тэжээл судлал, бакалавр, магистр, инженерчлэлийн салбар, механик инженер, бакалавр, магистр, металлург, бакалавр, магистр, машин үйлдвэрлэлийн технологи, бакалавр, магистр, менежмент, бакалавр, магистр, автоинженер, бакалавр, эрчим хүч мэдээллийн технологийн салбар, програм хангамж, бакалавр, уул уурхай цахилгаан тоноглох хөрөмж ашиглалтын инженер, бакалавр, магистр, дулааны цахилгаан станц, бакалавр, магистр, цахилгаан систем, бакалавр, магистр, цахилгааны системийн автоматжуулалт, бакалавр, суур шинжлэх ухааны тэнхим боловсрол судлал, магистр, боловсролын удирдлага, магистр, лицей ахлах сургууль, математик, физик, химийн гүнзгийрүүлсэн сургалт, Америк багштай англи хэлний сургалтыг танд хүргэнэ. Тохилог орчин, тэргүүлэх зэрэгтэй чадварлаг багш нар шилдэг төгсөгчд бидний бахархал. Багшлах боловсон хүчин. Манай сургууль үндсэн 70 гаруй профессор багштайгаас 23 буюу 31.9% нь эрдмийн зэрэг цолтой багшлах бүрэлдэхүүний 50 гаруй хувь нь 25-аас дээш жил тус сургуульд доктор сурчилтад ажиллаж байгаа нь манай сургуулийн бас нэг давуу тал юм. Ирээдүйд эзэмшсэн мэрэгжилтэд эзэн болж, эх орныхоо хөгжил дэвшилд өөрийн хувь нэмрээ оруулах чадварлаг мэрэгжилтэд боловсон хүчин болохыг хүссэн хэн бүхнийг урьж байна. Шинжлэх ухааны технологийн сургуулийн дархан улаймаг дах технологийн сургууль.